За, сайн байцгаана уу? Өнөөдөр хэдүүлээ үс уналтын талаар ярилцгаая. Манай Amos брэндэд маань маш олон төрлийн үйлчилгээтэй үс уналтын бүтээгдэхүүн байж байдаг. Яагаад ийм олон юм бэ? Үс уналт гэхээр нэг л юмыг шийдэх юм шүү. Oh no. Үс уналт гэдэг маань дотроо олон төрлийн насны шалтгааны хаанаа юунаас болоод ямар учир шалтгааны улмаас болоод энэ үс уналт маань явагдаад байна гэдэг маань өөр. Тийм учраас тэрэнд зориулсан бүтээгдэхүүн нь ч гэсэндээ өөр байх хэрэгтэй. Энэ болгоны маань найрлага нь өөр. За, тэгэхээр та хэд маань сонсож байгаарай. Одоо тохиолдож байгаа үс уналт маань яг юуны улмаас үүсэж байгаа үс уналт вэ гэдгийг хэдүүлээ эхлээд нь тодорхойлох хэрэгтэй гэсэн. За, хамгийн их тохиолддог үс уналт төрсний дараах үс уналт. Физиологиороо угаасаа явагдах ёстой үс уналт. Яагаад гэхээр бид нар өөрийнхөө бие дотроос эрдэс шим тэжээлийг үйлдвэрлээ, хэвлий дотор байгаа энхрийн нандин үүрдээ шим тэжээлээр нь хангаж өгч байгаа. Тийм бүх зүйлийг бид нар ингээд биеэсээ зарцуулж өгж байгаа учраас захын эрхтнүүдтэйгээ өгж байгаа тэр шим тэжээл нь буурч байдаг гэсэн. Тэгэхээр бидний үс уналт явагдана. А гэхдээ дааврын өөрчлөлтөөс шалтгаалаад маш их одоо шинэ зүйлсүүдийг үйлдвэрлэж байдаг. Шинэ ийм жижигэн жижигхэн үснүүд үүсч эхэлж байдаг гэсэн. Тэгэхээр төрсэн ээжүүд маань их хөөрхөн ийм нарны цацраг үүсгэсэн явж байдаг шүү дээ. Тэгэхээр тэр нь ийм учир шалтгаантай байдаг байх нь. А гэхдээ энэ үед нь бид нар үс уналтаа тоохгүй орхиж болохгүй. Тэр үед нь бид нар яах ёстой вэ гэхээр үс ургалтаа улам дэмжиж өгч үс уналтыг тодорхой хэмжээгээр бариад өгчих хэрэгтэй. Тэр үед танд ямар бүтээгдэхүүнийг зөвлөх вэ гэхээр ногоон сетүүдээ. Амосын маань үндсэн ногоон сет. Энэ маань яадаг вэ гэхээр үндсэндээ ногоон цайны ханданаас гаргаж авдаг. Одоо энийг Жежү арал дээр тариалсан ийм өтгөн ногоон цайны ханданаас гаргаж авдаг. Тэгээ үс уналтын тэр болцоонд гол нь ингэж барьж өгөх, үсийн ургалтыг дэмжиж өгөх тийм үйлчилгээтэй байдаг гэсэн. Төрсэн ээжүүдийн маань үс ургалтыг улам их дэмжиж, эрчимжүүлж өгөх ийм үйлчилгээтэй. Дээрээс нь давхар үс уналтыг нь бариад өгнө гэсэн. Тэгэхээр яах нь вэ? Ногоон цайныхаа энэ хандтай шампуныг хэрэглэжээд үсээ маш гоё цэвэршүүлээд нүрээ хүртэл яаж арчилдаг билээ? Хамгийн үндсэн цэвэрлэх байдаг шүү дээ. Зөв зохистой балансыг алдагдуулахгүй цэвэрлж өгснөөр бид нар дараа дараагийнхаа юмыг өгөхөөр сайн шингээж авна тий. Тэгэнгүүт дараад нь чийгшүүлэгч. Энэ чийгшүүлэх үйлчилгээ нь яадаг вэ гэхээр маш сайн тэр хуухны одоо ийм онгорхой нүх үүссэн байгаа шүү дээ. Тэр нүхэнд нь маш сайн тэжээлийг нь өгөөд үс ургалтыг нь дэмжүүлэх одоо юу лээ тэр бүх хандыг агуулсан байгаа гэсэн үг шүү. Энэ тоник маань юу вэ гэхээр бүр хялгасан судсанд маань сайн үйлчилдэг. Энэ бүр 52.9% ногоон цайны ханд агуулсан гэдгээрээ бүр патент авсан байгаа. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг сайхан ингээ хуухныхаа яг ингэж ярьж байгаад энэ болгон дээр нь түрхэд ингээд товших маягаар ингээд шингээж өгнө гэсэн үг. Одоо үс уналтын тэр хялгасан судсанд бүр нөлөөлж цусны эргэлтийг нь сайжруулж өгөөд үс ургалтыг дэмжиж өгдөг ийм бүтээгдэхүүн байгаа гэсэн үг. Тэгээ ногоон цайны ком маань болохоор ерөөсө 3-аас дээш насны хүүхдүүд хэрэглэж болдог ийм зөвшөөрөлттэй байж байгаа. Дээрээс нь Германд байдаг дерматологийн төв дээр баталгаажсан одоо өөрийнхөө патент авсан ийм бүтээгдэхүүн байж байгаа шүү. За, энэ маань яадаг вэ гэхээр бүр Clinic Active Com гэдгээрээ ийм алдартай ийм бүтээгдэхүүн байж байгаа. Клиникийн хувьд үйлчилнэ. Энэ ямар хүмүүст илүү тохирдог вэ гэхээр хуухны хөгшрөлт их явагдсан. Хуухны хөгшрөлт гэдэг нь зөвхөн настай хамаатай биш. Хуухандаа маш их одоо үйлчилгээ мэдрүүлсэн одоо жишээлбэл маш олон давтамжтай будаг хийдэг, маш олон давтамжтай цайруулалт, маш олон давтамжтай одоо энэ хуухандаа үйлчилгээ хийдэг. А тэгээд нөгөө нэг байн ингээ үсээ боож ингээ ухаан ингээд зулгаадаг тий. Тиймэрхүү зүйл маань хуухны хөгшрөлтөнд маш их нөлөөлж байдаг. Хууханд маш их одоо үйлчлэл үзүүлж штэ, физик химийн үйлчлэл үзүүлж байгаа. Түүнээс үүдэлтэй үс уналтанд болохоор энэ ком маань сайн нөлөөлдөг. Яагаад сайн нөлөөлж байна вэ гэхээр тэр хуухны булчингууд тэр арьсыг хүртэл ингэж бүр чангалж өгдөг. Хуах хөгшрөөд ирэхээр бидний нүүр ингээ урагшаагаа ингээд тийм одоо шанааны энэ хэсэг ингээ урагшаа яа ингэж унжиж орж ирээд байдаг. Тэр нь хүртэл нөлөөтэй яваад тоо. Тэгэхээр та хэд маань одоо хэрвээ хуухны шалтгаантай хөгшрөлтөөс үүдэлтэй үс уналттай бол энэ ком маань илүү зөвлөгдөнө гэсэн үг шүү. Тэгэхээр олон буддаг, олон цайруулалт хийдэг. Дээрээс нь 40-оос 50 насны үс уналтанд бол энэ ком маань Best шүү. Далан давсны найрлагатай хуухыг өөрөө эрчимжүүлж эрдэс минералыг нөхөж өгөн дээрээс нь маш зөөлөн аргаар гуйжуулж хорыг гадагшлуулж өгдөг ийм үйлчилгээтэй байж байгаа. За, тэгээд энэ ампул нь бас маш сайн үр дүнтэй. Ийм жижигхэн жижигхэн үснүүд маш хурдан хугацаанд эрчимтэйгээр ургаж өгдөг. Тэгээ хэрвээ та хэд маань дөнгөж хэрэглэж үзье гэх юм бол энэ travel kit буюу энэ аяллын комыг нь авч хэрэглэж үзэж болно. Ийм хөөрхөн жижигхэн савлгаатай хэрэглэж үзээд тэгээ ер нь бол энүүгээр эхэлсэн хүмүүс маань тэгээд. Ер нь манай бүтээгдэхүүний чанар чансаа одоо бүх тэр үр дүнг нь мэдэрсэн байдаг. Тэгэхээр та хэд маань бас үзээрэй. За одоо бас нэгэн гайхамшигт com болох энэ Botanic Calm гэдэг нэртэй энэ line маань яадаг вэ гэхээр rosemary-ны бүр цэвэр ханд гэсэн үг. Тэгээ энэ хандыг агуулсан com маань яадаг вэ гэхээр дааврын гаралтай үс уналт, чилээр мэс заслын дараах үс уналт, шинээр үс ургуулах одоо мэс ажилбарт орсон хүмүүс, дээрэс нь хуух нь маш их эмзэг юм гараад байдаг. Тэр хүмүүст маань төгс тохирсон бүтээгдэхүүн байж байгаа. За энэ маань өөрөө яагаад тохирж ийнө гэхээр өөрөө веган бүтээгдэхүүн учраас байгалийн гаралтай тийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр тийм одоо мэс заслын сорви шархтай одоо тийм хуйх нь маш эмзэг хүмүүст маш төгс тохирно. Дээрэс нь хэрэглэсэн хүмүүст яадаг гэхээр үсний ширхэгийг бүр бүдөөрүүлээд шинэ үс ургалтыг маш сайн дэмжиж өгдгөөрөө онцлогтой байж байгаа. За одоо энэ бол бүр ингээд амин тос байж байгаа. Та хэд ингээ харах юм бол амин тос. За энэ амин тосыгоо ингээ маш өтгөн. Энэ амин тосыгоо хэдүүлээ угаахаас өмнө сайхан массажлж өгнө, сайн түрхэж өгнө. Бүр юм нөгөө нэг сайрчихсан хэсэг дээр хүртэл түрхэхээр тэжээл өгөөд тэр арьсыг маш гоё зөөлхөн булбараа болгож өгдөг гэж бод доо. Тэгэхээр тийм гоё одоо юугаа агуулсан бүтээгдэхүүн байна. Rosemary-ний хандыг агуулсан бүтээгдэхүүн байна. За тэгээд энэ серум нь бас үс ургалтыг маш сайн дэмжиж өгдөг ийм rosemary-ний хандтай серум байж байгаа. Ийм хушуу мушууг нь харал та та. За тэгээ энэ маань яах нь үсний ширхгийг маш гоё бүдүүрүүлж өгдөг, шинээр ус ургалтыг дэмжиж өгдөг. Тэгээ веган ийм бүтээгдэхүүн байна. Байгалийн гаралтай гэсэн үг. Тэгэхээр эмзэг хуухтай хүмүүст бол маш зөв сонголт шүү. Тэгэхээр та хэд маань ямар үс уналттай байна? Өөрсдийгөө эхлээд оношлоорой. Өөртөө тохирсон бүтээгдэхүүнийг сонгоорой. Энэ бүтээгдэхүүн болгон маань найрлага нь өөр, бүтэц нь өөр, хийгдэж байгаа технологи нь өөр. Мөн цаашлаад ярих юм бол яаж хэрэглэх нь хүртэл өөр байгаа. Тэгэхээр та хэд маань манай чат руу бичээд илүү их мэдээлэл авах боломжтой шүү.